100 жилийн түүхтэй улс төрийн ууган хүчин Монгол Ардын нам улсын их хурлын ээлжит сонгуульд нэр дэвших 76 нэр дэвшигчээ 1-р ёс зүйтэй эх орно гэсэн итгэл сэтгэлтэй, 2-р мэдлэг боловсралтай, 3-р төр түшигт туршлага чадвартай байх гэсэн үндсэн 3 шалгуур зарчмыг баримтлан тодруулсан билээ. Байлдагчаас генерал, асрагчаас гавьяат эмч, Харвард, Йейл, Стэнфорд зэрэг дэлхийн шилдэг их сургуулиудыг төгсөгчд, эрч хүчтэй залуу үе, эд бүтээх дунд насныхан ариун туршлагатай ахмад үеийнхэн шилдэг сэхэтэн бүсгүйчүүдээ ард түмний төлөөлөл болгон илгээж байгаа гэдгийг эрх баригчид онцолж байна. Улсын их хурлын 8 дахь удаагийн ээлжид сонгуульд улс төрийн 15 нам 4 эвсэл оролцож байгаа бөгөөд эрх баригч Монгол Ардын нам улс төрийн намуудаас анх удаа 76 нэр дэвшигчтэйгээ хариуцлагын гэрээ байгуулж байна. Хаана харилцан хариуцлага эрх үүргээ ойлгож ухамсарлаж байж бид бас энэ улс орны өмнө тулгамдсан асуудлуудыг шийдвэрлэхэд чухал ач холбогдолтой ийм оролцоотой байна гэж бодож байгаа. За ер нь бол энэ хариуцлагын гэрээг хийж байгаа нь маш зөв юм гэж би бодож байна. Мэдээж аль одоо улс төрийн намууд тодорхой хүмүүстэй одоо ихтгэл хүлээлгээд төлөөлөл болгоод ингээд өрсөлдүүлж явахдаа бас ямар үүрэг хариуцлагатай чи явж байгаа вэ гэдгийг ойлгуулах, ухааруулах тийм одоо үйл ажиллагаа гэж бодож байна. Энэ нь бол яг улс төрд оролцож бол хүмүүс дандаа эрхийн асуудал ярьдаг. Өнөөдөр бол гэрээ зурснаар хүн өнөөдөр өөрөө аюул хариуцлагатай болгож байгаа гэсэн. Ард түмний төлөө сонгогчдын өмнөөс ямар хариуцлага болох вэ? Намынхаа өмнө ямар хариуцлага өгөх вэ? Их мэтлээ асуудал. Энэ бол чухал асуудал та. Тэгээ энэ бол хариуцлага гэдэг бол дандаа ёс зүйтэй холбоотой байдаг. Тэгээ хууль журмтай холбоотой байдаг. Хүн хуулиас агтдаг байж ич, хариуцлагатай байж ич, ёс зүйтэй байж ич эргээд хариуцлага тооцох боломжтой байдаг л ярьж байгаа. Нам болон Монгол улсынхаа өмнө маш том хариуцлага хүлээж байна. Ер нь хариуцлага гэдэг чинь багийн тоглолт. Миний хувьд 29 сард тойрогд хавуулд өөрөгт дэвших эрхийн намаас авсан. Миний хувьд Монгол Ардын намаас нэр дэвшиж байгаа шинэ намын гишүүний хувьд бол маш том хариуцлага даалгаж байна. Өөрөөр хэлбэл би бол сонгогчдынхаа өмнө хариуцлагатай ажиллана. Мөн Монгол Ардын нам бусад улс төрийн намуудаас манлайлал болж сонгуульд оролцож байгаа нам эвслээс нэр дэвшиж байгаа хүний 20-оос доошгүй хувь нь эмэгтэйчүүдийн төлөөлөл байна гэсэн хуулийн заалтыг баримтлан 16 эмэгтэй нэр дэвшигчийг улсын их хурлын ээлжид сонгуульд өрсөлдүүлэхээр сонгоод байна.